Hero Entertainment барих шалгах болсон гол шалтгаан Монгол Ардын намын Сусыг хурлын сонгуулийн 9-р тойрог нэр дэвшигч элдв учрын нэр төр алтар үндийг гутаах бичлэг засагдах гэж байна гэх гомдол гэсэн юм а. Ингээд ямар нэг альбом бичихгүйгээр тус газрыг шалгах гэж байгаа нь хууль бус гэж өнгөлөгчд мэдгдлээ. Hero Entertainment нь 10 гаруй нэр дэвшигч бүх намын сонгуулийн сурчлагыг хийж байгаа тул цагдаа юм байгуулах нь шалгалт хийх нь хууль зүйл зүйл гэсэн юм а. Үндсэндээ бид нэг ажлын байран дээр гурлаа бичсэн. Тэгээд ажил үргээ гүйцэтгэж байж хугацаанд 4-5 залуучууд нэг цагдааг оршууж орж ирээд тодорхой юм ярихгүй байжгаад найрлагчтай ч холбогдсон юм аа. Ажлын шумаар явж байна гэсэн шаардлага өгсөн. Тэгээд бид нэр гарах гэжсэн боловч биднээс одоо асуулах тодорхойлох зүйл байна гэдээ ороо төлөлж байгаа хүн хана байна. Ахин би байна гэдээ төлөлж байгаа юм. Тэгээд нэг тодорхой ихэндээ бол нэг мэдлэг одоо нэг элдв учир гэдэг МСС-ийн юуны тэрнтэй холбоотой юм сөрөг PR мэдээлэл танаас цацсан гэсэн гомдол ирлээ. Цацгах чинь гэсэн гомдол ирлээ. Энэ дагуу шалгаж гинэ гэсэн үндслээр бид нэр явж гинэ гэдэг ингээд цагдаагийн бүрэлдэхүүн Баянгол дүүргийн цагдаагийн бүрэлдэхүүн ирсэн байгаа. Тэнгүүд бид нар яг бид нар тийм байхгүй гэдээ мэдээж ирж байгаа гомдлыг хүлээж аваад гарын хэсэг зураад төлөлж байгаа хүнийх нь гараад явах гэсэн боловч тодорхой ингээд цаанаасаа заавар юу авсан уу гараад буцаж орж ирэнгүтээ. Тэ би болоод яг өөрийнхөө хүднээс шууд гэж байсан. Зохион байгуулалттай тийм захиалгах юм гэж байна. Манад бол яг одоо бидний мэдхээр бол би манад 10 гаруй нэр дэвшигч иргэдийн төлөөлөгч урал бүх намын тийм юм тийм бүх юунитийн бид нар PR тэр юуны одоо сош одоо бидний хийдгээр бол шторк тийм юмд нь бол бүгднийг хийж өгч байгаа. Тийм болохоор яг нэг олон энэ хүмүүсийн нэр төр талдах гэсэн нэг захиалгаар цаанаас нь ингэж яаж одоо юу гэх юм бэ хорлох юм орлон зүдэх гэсэн тийм зохион байгуулалттай үйл ажиллагаа болов уу гэж бодож байна. Сая элдв учир гэдэг хүний талаар сөрөг PR гарах гэж байгаа гэдэг. А тийм яг тэрийг би тодруулаад байгаа. Одоо яг мэдгэлд дээр болохоор нэг элдв учир гэдэг нэг төвшигчийн тэгээ холбоотой сөрөг PR team зүйлсийг танаа entertainment зохион байгуулалтаагаар үгсэн тэгээд гаргаад одоо телевизүүдээр цацгах гэж байна гэсэн гомдол ирсэн гэдэг 6 сарын 24 гэсэн хайгэлсэн тим юу ирсэн байна. Яг тэрнийхэн дагуу. Танаа дэр тим баг. Манай дэр бол угаасаа үндсэндээ бол яг хэлэхэд бол тим байхгүй. Тодорхой бид нар тим угаасаа хийдэг ч хүү. Манайх бол угаасаа тодорхой хэмжээд хийсэн. Одоо ингээд угаасаа тодорхой хэмжээд ирсэн хүмүүс одоо янз бүрийн юм хийлгсэн хүмүүс нь бүгд эрдсэн байгаа. Нэг төлөөллөд нь эрдсэн байгаа. Тэр санаандр одоо элдв учир гэдэг нэр төвшгч ямар ч материал байхгүй гэж бодож байна. Манай дээр одоо ахинд бүр хариуцлагатай ирлээ. Элдв учир гэдэг хүнтэй холбоотой тийм ямар ч материал байхгүй. Би энэ цагдаатаа бол өдөр ярьсан. Ярихтаа би зүгээр ярьсан. За хоёлаа маргааш яриа. Би хөдөө явж байна. Хоёлаа маргааш уулзъя. За тгий гэж хэлсэн. Тэгээ догчод өнөөдөр ингээд цагдаа нар ирээд одоо ингээд бүх шалган тэнд дотор ч ганцхан би хэл дахин хэлье. Ганцхан тулах гэж хүний чинь юу? Скул тэр элдв учир гэж хүний юм байхгүй. Би элдв учиргоо тухай юм хийгээгүй. Би яагаад тулгахыг зүгээр очиж Баян Онгоц очиж иргэсэн. Энд чинь бол бидний байх асуудал биз дээ. Би зүгээр л одоо та бүхэн харж байгаа морьтой реклам хийсэн. Сайхан ингэрээ ийм болж байна гэсэн юм. Би тэрний эсрэг юм хар PR хийдэг юм ерөөсөө биш. Ингээд энэ нийгэмд өөрөө ингээд буруу эхнээс нь ахуулаад болохгүй юмнуудыг яриад тэгэл ийм байна зүг байна гэж харуулж байгаа. Тэгэл дараа нэгэл барьдаг хөрдөг. Тэгээ одоо яг үндэ MSS гэж компани бол Монгол улсыг ингээд батцсан атгцсан юм байна. Би өнөхөр энэнд бол итгэдэггүй байсан. Би одоо өдрөө их тусан мэдчихэйн. Тэгэл бүх хууль хяналтын байгууллага тэр газар л үйлчлдэг. А бидний үс ярьж байгаа хэлж байгаа бүгд өөрөд. Хивэл мэдээлэл тэр чигтээ болдогцсан. За тэгээд бүх л газар бүх л байж болохгүй газрыг болдож авсан юм байна. Би бол төрийн Монголын төрийн цагдаа бол маш чадамжтай төрийн төр гэж боддог. Маш цагдаа нарыг би чадвартай цагдаа нар гэж боддог. Гэхдээ тулгаад байгаа улсууд нь ингээд төрийн цагдаа нарыг ийм ухаа байдалд оруулад энэ бүсгүй сая цагдааг бүсгүй гэж гэсэндээ ийм эвгүй байдалд оруулад энэ дур даалгавартай тэгээд тэр хүн ажиллаа хийж байгаа л хүн. Би энэ хүнийг бас хүндэлж байна. А тэгвэл би өнөөдөр надтай ярих та зүгээр л өдөр уулзахтаа бол хоёлаа ярья гэсэн би уулзъя гэсэн. Би маргааш уулзъя. Төлөөний хүн одоохондоо байхгүй. Би ярья гэж хэлсэн. Ийм л юм болсон. Маргааш өглөө уулзна гэж хэлчихээ шүн одоо ингээд танайхыг бүх дүрсийг нь үзнэ. Танай компьютер бүгдийг шалгана. Хэрвээ одоо асуудалтай юм байвал танайхыг одоо би тэрийг сайн мэдэхгүй нь. Тийм л сайн мэдээлэл би авлаа. Тэгээс одоо би бол надад нуух ч юм уу хэрвээ ингээд өөр газар очивол ярихад цагдаа нар дараа нь юу ч ярьдаг байхгүй. Би бол цагдаа итгэхэ болж байна яг үндэ. Улсын хурлын сонгуулийн 9-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч өдөр өшөр гэдэг хүмүүс мэдээлэл бий гомдол ирсэн. Энэ ямар учиртай юм бэ гэдэг юм тэгэхээр Баянгол дүүргийн 17-р хорооны нутгийн хэсгэрт байрладаг Hero Entertainment студиуд нь миний нэр төрийг одоо утаах доромжлох зорилгоор ийм одоо зохион байгуулалт эвлүүлэг бүхий нэвтрүүлэг бэлтчихэд өнөөдөр телевизээр засаж миний нэр хүндэтгэх гээд байна. Ийм учраас цагдаагийн байгууллага
Өөлийн дагуу яаралтай арга хэмжээ авч өгөөч гэсэн мэдээлэл ирсэн учраас би ажил өрөө гүйцэтгэж ирчээ. Өнөөдөр орой тань руу албан ёсоор уцаар мэдээлэл хэрэг боломж байна уу? Ярьсан тийм үү? Яриад ирсэн та өөрөө байгаагүй. Байгаагүй учраас би албан ёсоор би тантай ингэж хэлсэн шүү дээ. Маргааш хоёлаа уулзъя гэж хэлсэн тийм үү? Би Монгол хэлээр тэгж хэлсэн. Та тэгье гэж хэлсэн. Тэгээ шүн нөлөөр та яагаад ингэж ирсэн бэ гэдэг. Шүнд хараа яагаад ингэж шүн нөлөөр ингэсэн юм бэ? Та ингэж хэлдэг. Таа сонсч эхлээд миний үг хэлсэн үү? Би маргааш уулзъя шүү дээ. Хэлсэн. Гэхдээ ингэсэн. Танай төлөөлөлгээ танай байгууллагын гурван ажилтан байсан. Уу байсан. Өдөр чинь маань ам төлөө. Өмнө штэ. Байж байгаа ингэсэн. Бид нар одоо ингэж юм. Тэгээд маргааш хойлоо уулзъя гэж та хэлсэн штэ. Уу би үнслэг хийх тул зав хорш шүшгүй ажиллагаа байгаа учраас үнслэгийг өнөөдөр би хийчихэд явъя гэсэн танай ажилчид бид нар хөлсөнийхөө өмгөөлөгчийг дуудаад өнөөдөр үнслэгээ ингэж хийлгүүлүүлээ. Байлцуулъя. Олон хүмүүсийн юм хийсэн байна. Би хараа энэ асуудлын талаар би нэгэнд одоо шалгаж байгаа учраас танд дэлгэрэнгүй би тайлбар өгөх боломж байхгүй. Би ерөнхийдөө гомд мэдээлэл ирсэн шалтгаан өгслөө би тодорхой тайлбарчлаа. Би энээс илүү мэдээлэл ирэх хэмжээнийхөө өрөөнд над өөр хэрэг байхгүй. Нэгэн байдлаар ингээд гимт хэрэг үйлдэгцсэн тухай баримт материал байхгүй бол энэ хүмүүс ингэж болохгүй байхгүй юу? Монгол улсын эрүүгийн хуулинд заасан гимт хэрэг үйлдэгцсэн тохиол цагдаагийн байгууллага ирээд тасан зогсох ёстой. Гэтэл энд юу ч болсон мэддэг байхад зөвхөн хүн нэг уцаар хэлснийхэн төлөө ингэ нэгдэж зөвхөн өдөө хатгах байгаа байхгүй юу? Элдв учир бол одоо ингээд ерөөсөө бүх химиг ингэж өмүүлж шít, бодлуулж шít. Энэ бол байж болохгүй юм байна. Ариуд энд чинь энэ чинь одоо юу гэсэн үг? Ялсаа сонгуул болж байхад ингэ нэгдэж чинь одоо тэр элдв учир гэдэг хүний өөрийнх нь буруу байхгүй. Энэ хүн чинь өөрөө ингээд нэр дэвшиж байгаа хүн шít. Одоо тэгээд бүх нэр хүнд өөрийнх нь холбоотой асуудал байтал ингэж одоо шигсаас гэдэг жишээ цагдаагийн байгууллагыг бүр хөрслөөд ажиллуулж байгаа байхгүй. Цагдаагийн байгууллага тодорхой төрлийн гимтэр гарсан, гимт үйлдэл гардаг гэсэн үед тасан зогсох зорилготой болгосон ш. Зүгээр нэг одоо нэг хэвлэл мэдээлэлтэй холбоотой юм гарлаа гэхдээ шудраг өрштөний газар нь өөрөөсөө хаадаг юм уу? Эсвэл одоо тэдчэн өргөлгаад иргэний журмаа шидэгдэг байтал эрүүгийн гимт хэрэг метр үзээд цагдаагийн байгууллага ингэж одоо хүч хэрэглэж ийн гэдэг бол байж болохгүй юм байна. Одоо энэс бол сэргийлэх хэрэгтэй. Ер нь ард хүмүүс ойлгох хэрэгтэй. Элдв учир гэж тэр 9 дугаар тойргийн нэр дэвшигч одоо ер нь ямар хүн болж өөр. Энэ одоо тиран юм уу хаашаа? Яагаад ингээд зүгээр байгаа нэр дэвшигч нарыгаа бас үүмүүлээд өөрийнхөө ч гэсэн нэр хүндийг гутаагаад ийм хийгээд байна вэ? Энэ бол арай байж болохгүй юм болж байна. Би л хуульч хүн одоо өдөө 50 настай ийм юм үзээгүй нэрэ. Арай дэнд чинь эдгээр нэр. Харамстай. Бид бүр энийг л асуух хэрэгтэй. Бүгд 7 цаг үед намайг хөтөө явж байхад хэлэхтэй. За маргааш үзье аа. Тэгээд тэгээ хоёлаа маргааш уулзъя. Би танд бичиж маргааш өгье гэж хэлсэн байхгүй. Тэгэж хэлчихсэн шүн дүлээр ингээд энд яг 8 цагт орж ирсэн. Гадаа бас нэг тэр хэмжээний цаг танаар байсан. Дих гэж дүрс үзэх гэж тийм олон 20 хэдэн цагтаа дагуулж ирэх тийм хууль тийм байт юм ин хууль гэж. Дүрс үзэхч ирэх байхгүй байхгүй бид нар. Ягаад гэвэл яг гэмт хэрэгтэй холбоотой тухайн хүний гүтгэлээ гэсэн юм нь одоо ямар нэгэн байдлаар гарсан тохиолдолд хэвлэл мэдээлэл олон нийтийн мэдээллийн хэрэгсээр гарсан тохиолдолд эсвэл тэрнээс болоод тэр хүнд хүнд хор уршиг учирсан тохиолдолд одоо арга хэмжээ авах ёстой. Хуулийн үйлчлэл явагдах ёстой. А урчин сэргийлэх үйл ажиллагаа цагдаагийн байгууллага хийх ёстой. Гэхдээ би та нар энэ чинь юу болоод юу ч болоогүй байхад ингэж ийн гэдэг бол байж болохгүй байхгүй юу? Тийм бол тэр бол их харамстай санагдаж байна. Энэ байж болохгүй. Та нар нэгжүүлж болохгүй, үзүүлэг хийлгэж болохгүй. Энэ бол ямар нэг юм дэрэг байхгүй. Би сая хэлсэн тэр сая хошуучсан бол маргааш үзүүлгийгээ цаахан ярьсан ш надтай. Тгий их цаа тгий за боллоо. Таны үстэн хүлээж авсан. Тэгээд шүн яагаад ингэ цаг нартай ирж байгаа юм бэ? Тэгээд шүн тэгээд та болд тэр мана тэр буудлын муудлын тэр хавар байгаа, энэ хавар байгаа цагтаа нар болд. Тийм 20 морин цагтаа намайг барьж намайг шалгахад ямар